Юм бичих нэлээд дуртай гэдгийг та нарын зарим мэдэх бах. Ялангуяа гараараа юм бичих айгүй дуртай. Гоё ингэ тэмдэглэл хөтлөөд ингэж явах айгүй гоё санагддаг. Тэгээ Facebook дээр Номтой блог гэдэг нэртэй page хуудас байдаг. Тэгээ тэрхүү page хуудасны модератор багш Мишка гэж хүн надтай холбогдсон байгаа. Тэгээ мань хүн бол өөрөө 10 гаруй жилийн туршлагатай. Тэгээ сүүлд бичих бясалгал нэртэй онлайн сургалт гаргасан байгаа. Энэхүү сургалтанд сууснараа та нэгдүгээрт мэдээж зөв бичиж сурна. Хоёрдугаар, таны бичгийн хэв чинь сайжирна. Гуравдугаар, тэмдэглэл хөтөлж сурна. Энэ бас хөөрхөн чухал. Одоо орчин үед бол social мошл гэл те, social блог хөтлөх, ямар нэгэн пост оруулах ч юм уу. Ер нь зөв бичих, найруулгатай бичих, бичиж сурах гэдэг бол бас нэгэн чухал чадруудын нэг болцсон. Ер нь л байсан. Тэгээ дараа нэг онцгой давуу тал нь гэвэл энэ одоо бичих үйл явцыг бясалгалтай холбоод өөртөө сэтгэл зүйн талаасаа ч тэр одоо давуу талыг авчрах тэр бас арга ухааныг зааж байгаа юм байлээ. Тэгээ энэ сургалтыг сонирхож байгаа хүмүүст зориулаад description хэсэгт би дэлгэрэнгүй энэ сургалтын талаарх тайлбартай видеог оруулчих. Та нар тэр видеог хараад, тэгээд page хуудас руу ороод дахиад мэдээллүүд хараад, асуух зүйлсээ байвал шууд page ээс нь ч юм уу те, чат бичээд асуугаад яваарай. За, тэгээд бичлэг рүүгээ орцгоё.